Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр хоёр зүйлийг тодотгож асуух гэсэн. За, хүмүүс Монголд байгаа хүмүүс ер нь тэтгэврт гарсны эхний 10 жилийн дотор зүрх судасны өвчин их болоод тэг эхний 10 жил харвалт маш их байдаг. За, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр энэ 2-1-1-1 21 дээр ахмад насны асаргааны хувилбарт үйлчилгээг хөгжүүлнэ. Энэ дээр төрийн бус байгууллагын оролцоог дэмжинэ гэж заасан баг. Тэгээ одоо энэ үйлчилгээ ямар байгаа тухай мэдээллийг авах хүсэлтэй байна. Иргэдэд бас мэдээлэл хэрэгтэй байгаа. За, хоёрт нь боловсролтой холбоотой асуудал байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй 13 мянга орчим хүүхдүүдээс яг үнэндээ бол 20 30% хүрэхгүй л сургуульд сурж байгаа. Бусд нь бол ямар нэгэн байдлаар бусдтай адилхан боловсрол авч чадахгүй байгаа. Ийм хүүхдийн баярыг бид нар тэмдэглэх гэж байна. За, энэ засгийн газрын хөтөлбөртийг энэтэй холбоотой 3 2 зүйлийг тусгасан байгаа юм л да. Нэгдүгээрт нь бол сургалтын байгууллагын хүртээмжийг сайжруулнаа гэсэн байгаа, дотуур байр гээд. Тэгэхээр одоо шинээр ашиглалтанд орох байгаа сургууль дотуур байруудын хүртээмжийн асуудал ямаршуу байгаа вэ гэдгийг тодруулах гэдэг. За, дараа нь бид нар орон нутгаар баахан явсан. Эцэг эхчүүд хүүхдүүдээ яаж өсгөх вэ? Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ яаж хооллох вэ гэдэг дээр, яаж одоо бие даан амьдрахад нь сурах вэ гэдэг дээр үнэндээ л арга зүй хэрэгтэй байгаад байдаг. Тэгэхээр тэр хүмүүст тусалдаг мэргэжилтнүүд нь юу байдаг вэ гэхээр сэргээн засахын мэргэжилтнүүд байдаг. Хөдөлгөөн засалч, хэл засалч, протез, ортез, за тэгээ сэтгэл зүйч гэх мэтэр. Энэ хүмүүсийг боловсролын дэмжих жилийнхаа хүрээнд уг нь одоо энэ сургалтын боловсролын одоо эрэлттэй мэргэжилд оруулах саналыг би өмнө удаа дараа засгийн газарт тавьж байсан. Энэ асуудал юу болсон тухай огт мэдээлэл авсангүй, ингээд бас жил тойрон болчихлоо л доо. Тэгэхээр энэ дээр яг тодорхой мэдээлэл авъя. За, хамгийн сүүлд нь тун удахгүй энэ саадгүй орчны тухай хүртээмжийн тухай хууль өргөн барих гэж байна. Конвенцтэй холбоотойгоор одоо бид нар хичнээн барилга Ерөнхий сайд хариулъя. За, 2024 онд ахмад насны хуулийг баталж нэмэлт өөрчлөлт оруулсан. 25 оноос энэ хууль бол хэрэгжиж байгаа. Тэгээ таны яг би энэ тодорхой мэдээлэл нь 25 онд өдрөөр асрах болон гэрээр асрах, байнга байрлуулан асрах үйлчилгээг 23 байгууллага үзүүлээд 2500 орчим ахмад настай хамрагдаж 1 тэрбум төгрөгийг халамжийн сангаас зарцуулсан. За, идэвхтэй насжилтыг дэмжих төвийн үйлчилгээг 25 онд 37% хэвшил төрийн бус байгууллагууд үзүүлсэн. Давхардсан тоогоор 65 мянган ахмад настай хамрагдаж 1.2 тэрбум төгрөг зарцуулсан. За, асалгааны хувилбарт үйлчилгээг хувийн хэвшил мэргэжлийн байгууллагуудаар мэргэжлийн холбоотуудаар гүйцэтгүүлээд гэрээний үндсэн дээр явж байгаа. За, нийгмийн халамжийн хуулийн шинэчилсэн найруулгын төслийн хүрээнд холбогдох хуульд бол өөрчлөлт оруулахаар бас тусал одоо ажиллаж байна. Тэр нь одоо зорилтот бүлгүүд рүүгээ чиглэсэн нийгмийн үйлчилгээг одоо ойртуулна. За, яг таны хэлж байгаа зөв. Ерөөсөө манай нөгөө халамж ихтэй байна, ихтэй байна гэдэг мөртлөө яг хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй, нөгөө асаргаа хэрэгцээтэй иргэддээ хүрж байгаа нь 26%. Тэр хөдөлмөрлөж байгаа одоо эрүүл саруул ажлаа хэвэн явуулж байгаа хүмүүсийг л халамжладаг нь бараг 70% хүрчээд байдаг. Яг зорилтот бүлэгт халамж хүрэхгүй байна. Тийм учраас сая их хурал засгийн газраас халамжийн хууль, гэр бүлийн хөгжлийг дэмжих хуулийг барьсан. Үүнийг одоо ялгаатай авч үзнэ. За, мөн та бас түрүү хэлсэн тэр боловсролын зээлийн санг бол бид нар хөгжлийн сан болгоно. Хөгжлийн сан болгохын тулд яг таны хэлж байгаа нарийн одоо мэргэжлийн ортопед, протезийн эмч, мэргэжилтэн техникч, хэл засалч гээд нарийн мэргэжлүүдийг бид нар эрэлтийн мэргэжлийн жагсаалтанд бичнэ. За, шаардлагатай бол бид нар энийг зээлийн сангаас 100% санхүүжүүлнэ. Яагаад гэвэл үнэхээр мэргэжилтэн дутагдж байгаа. Би бас өөрөө нөгөө хөгжлийн мэргэжилтэй цэцэрлэг энэ тэр байгуулж ирсэн учраас бас зовлонг нь бол ойлгож байна. Тэгэхээр энэ зээлийн сангийн шинэчлэлийн хүрээнд арга хэмжээг авна. Ерөнхий сайд 1 минут. Дотуур байрны хэрэгцээ шаардлага бол зайлшгүй байна. Тэгэхээр нөгөө мэдлэг чадварын ур чадвар хоцрогдлоос Монгол хүүхдэд чөлөөлье гэдэг бодлогыг засгийн газар боловсролын салбарт дэвшүүлж байгаа. Энэ хүрээнд бид нар хотхоны бага сургууль гэдэг концепцийг яг цэцэрлэгтэй адилхан шийдэж байна. Тэгэхгүй бол сургууль барьлаа, цэцэрлэг барьлаа гээд багш олдохгүй, менежментийг авч явах юм байдаггүй. Ийм байдалтай. А хөгжлийн бэрхшээлтэй сургууль, цэцэрлэг, одоо асаргааны төв, совиллуудыг хувьсгалт зардлаар дэмждэг шиг хувийн хэвшил мэргэжлийн холбоод хийх боломжоор нь бол хангана. Дээрэс нь бүс болгон нэг Кембрижийн сургууль, сургууль болгон нэг Google-ийн сургууль, хүүхэд бүрийн ширээн дээр Google Chrome, тэгээ нөгөө cloud орчноос нь удирдаад яг энэ хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлээр контентыг боловсруулах, хөтөлбөр боловсруулах гээд зорилтот бүлгүүд рүү чиглэсэн арга хэмжээнүүдийг авч байгаа. За, тэгээд сум дундын. Ахлах сургууль, төрөлжсөн сургууль, суманд 9 жил, сум дунд 12 жил гэдэг ийм концепц явж байгаа. За, Дашцэрэгийн Ихтүвшин гишүүн.